эзэн та өөрийнхөө үгээр та надад бид бүгдэд яриач. Яг одоо таны үг биднийг цэвэрлэж, таны үг биднийг угаах болтугай, ариусгах болтугай. Бидний бодлуудыг өөрчлөх болтугай. Бидний эмоц, сэтгэл хөдлөл, мэдрэмж, үг үйлдэл болгоныг таны үг л захирах болтугай. Таны үгэнд бид өөрсдийгөө захируулж байна. Тэгээ бүгдээрээ өөрсдийнхөө эмоц, мэдрэмж, сэтгэл хөдлөл бүх зүйлээ эзний үгэнд л захируулъя. Уур хилэнгээч эзний үгэнд захируулъя. Тэгээ хамтдаа энийг харъя. 17-оос. Тиймээс би эзний дотор үүнийг хэлж гэрчлэе. Харь үндэстнүүд. Энэ харь үндэстнүүд гэж хэнийг хэлж байгааг та нар мэдэж байна уу? Библи буюу бидний бурхан ямар хүмүүсийг харь үндэстэн гэж хэлдэг вэ? Харь хүмүүс. Харь үндэстэн. Бид нар харь үндэстэн гэхлээр ямар юу бодогддог вэ те? Монгол биш хүмүүс те харь үндэстэн гэж бид нар ярьдаг. Гэтэл бурхан ямар хүнийг харь үндэстэн гэж ярьдаг вэ? Хятад хүнийг үү? Эсвэл өөр ямар нэгэн энэ дэлхийн нэг улс үндэстнийг бурхан харь үндэстэн гэж хэлдэг үү? Үгүй. Бурхан өөрт нь итгэгч бүх улс үндэстний хүнийг миний хүмүүс гэж хэлдэг. Миний хайртууд, миний ард түмэн, миний гэр бүл гэж. Харин бурхан харь үндэстэн гэж тэгвэл хэнийг хэлдэг? Бурханд итгэдэг хүмүүсийг. Бурханд итгэдэггүй, бурханыг илэглэн доромжилдаг, бурханы үг сургаалаар амьдрдаггүй, нөгөө арх, завхаарл, садар самуун, уур хилэн бүх хил бузар юмар авж байгаа хүмүүсийг харь хүмүүс гэж. Энэ хүмүүс бурханд харь. Бурханы гэрээнээс харь хүмүүс байхгүй юу? Бурханы амлалтын гэрээнээс харь. Бурханы авралаас бүр харь хол хөндөй хүмүүс. Тэдэнд аврал байхгүй. Тийм хүмүүс байгаа. Тиймээс хэлж байна. Харь үндэстнүүд оюун санааны хоосрол дотроо явдаг шиг гэж хэлж байна. Тэгвэл харь үндэстэн ямар хүмүүсийг харь үндэстэн гэж хэлдэг вэ гэхээр оюун санааныхаа хоосрол дотор явдаг хүн гэж. Өөрөөр хэлбэл тэр хүн сүмд сууж байгаа ч гэсэндээ би Есүст итгэдэг гэж ярьж явж байгаа ч гэсэндээ оюун санааныхаа хоосрол дотор явж байгаа бол бурханд харь үндэстэн биш. Бурханыг дагдаг. Оюун санаанд нь өөрөөр хэлбэл тэр юугаар хоосорсон байх вэ? Та нар юу гэж бодож байна? Оюун санааны хоосрол дотор явдаг гэж. Уг нь оюун санаанд юу байх хэвээр та нар боддоо? Хоосон оюун санаа гэж байна. Тэгвэл бидний оюун санаа бодолд хоосон биш байхын тулд бид юугаар дүүрэх хэвээр? Бурханы үгээр. Эзний үгийг уншиж, өнөөдөр чуулганд ирж эзний үгийг сонсож, тунгаан бодож, бясалгаж бид оюун бодолтой эзний үгтэй байх хэвээр. Зүрх сэтгэлдээ эзний үгтэй байх хэвээр. Тэгээд альва үйлдэлд бид нэр альва харилцаанд за Библи юу гэж хэллээ? За Библи болохгүй гэсэн шүү дээ. Уурлах юм гарах уу та нар юу гэж бодож байна? Ердөөсөө уурлж болохгүй гэж хэлсэн үү Библи? Үгүй шүү дээ. Уурлах юм гарна шүү дээ. Та нар хулгайчийг хараад, завхаарэгчийг хараад энэ буруу явж байгаа хүмүүсийг хараад уурлж болохгүй юу? Бид нэр уурлах ёстой шүү дээ. Уурлаа шүү дээ. Уурлах юм гарна. Гэхдээ уурлахдаа хизээш нүгэл үлдэж болохгүй байхгүй. Уурлахдаа хараад зүхэж болохгүй. Уурлахдаа доромжилж болохгүй. Уурлахдаа гүтгэж болохгүй. Уурлахдаа зодож хүчрхийлж болохгүй байхгүй. Уурлах юм гардаг юм аа. Тэгэхээр уурлаж болохгүй гэж битгий ойлгоорой. Тэгэхээр Библийг дагахад та нарт хэцүү, маш төвөгтэй бол. Бурханы үг та нарт маш буруу ойлгогдож, бурхан ч гэсэн ямар хэцүү дарамттай бурхан бэ гэж ойлгогдно. Үгүй шүү дээ. Уурлах юм гардаг байхгүй юу? Уурлах чинь нэг талаасаа буруу юмыг хараад уур хилэн төрж байгаа бол эн чинь харин эрүүл саруул ухаан шүү дээ. Буруу юмыг хараад уур төрөхгүй, тэр завхаарэгчдийг, тэр ижил хүүснүүдийг хараад уур өрөхгүй байх гэдэг чинь өөрөө юмтай байхаа. Тэр гаж юмыг хараад хүний уур хилэн тэр ариун байдлын, тэр зөвхт хүний сэтгэл шаналж, энэ бүхний эсрэг, энэ болохгүй гэж дуурч чадахгүй бол эн чинь өөрөө тэр ямар хүн бэ? Бидэнд үзэн ядах зүйл байдаг. Бурханы үзэн ядж байгаа зүйлийг үзэн ядах ёстой.
Паул хэлсэн эзнийг хайрладгүй хүн хараагдаг гэж. Апостол Паул хэлсэн шүү. Эзнийг хайрладаг. Эзний үг сургаалыг дагдаг, амьдрдаггүй итгэгчдийг хэн нэгэн эзнийг үл хайрлуул тэр нь хараагдаг гэж хэлсэн. Өнөөдөр яг үнэндээ бол чуулган дотор Христэд итгэгч гिचгээд яг хараагдсан мэт. Уг нь ерөөл дотор байх ёстой хүн, уг нь Тэнгэрлэг газар дах тэр сүнслэг ерөөлөөр уг нь өрөөгдсөн хүн гэхдээ эзнийг хайрлахгүй, эзний үгээр амьдрахгүй, тушаалын дагуу явахгүй, аригтал зав хайрал тэр бузар зүйл дотор амьдарч байгаа учраас тэр хүн дээр хараал байгаа байхгүй. Тэр хүн хараагдсан мэт үр дагавар дотор орно. Бидэнд үзэн ядах зүйл гэж байгаа. Бидэнд үнэт зүйл гэж байгаа. Гэхдээ нүгэл үлдсэн. Мосе яагаад эхний удаа хадыг цогсон? Бурхан хадыг цог гэж хэлсэн. Тэгэд энэ ус гарсан. Харин хоёр дахь удаага хадтаа яар гэж хэлсэн. Гэтэл Мосе ард түмэндээ ууралж хагаад Мосед уурлах юм байсан уу? Байсан байхгүй. Энэ газрын газаргуу дээр, энэ дэлхий дээр хамгийн даруй хүн. Энэ газрын газаргуу дээр хүн төрлөختөн дотроос хамгийн даруй хүн Мосе байсан шүү дээ. Библи тэгж хэлсэн. Гэтэл ийм даруй хүн яагаад уурлсан юм бэ? Уурламаар байсан байхгүй. Ард түмний тэрслэл, Бурханыг хайрлахгүй, энэ агуу тэмдэг гайхамшиг талрахгүй, үнэнхээр эзнийхээ хийсэн гайхамшгийг мартсан Мосе байтугай Бурхан уурлсан шүү дээ. Тэгээд хамгийн гол нь тэр уураа хаданд гаргасан. Тэр хадтай яр гэсэн хадыг дахиад цогцсон. Гэтэл тэр хад Христ байсан гэж Илч Паул 1-р Коринт 10-р бүлэг дээр хэлсэн байна. Өөрөөр хэлбэл хүмүүст уурлсан уураа Бурханд гаргацсан. Ярих ёстой, хүндэтгэн ярих ёстой тэр хад. Тэр бол Христ. Тэр хад бол Есүсийг Христ гэж хэлдэг. Христ гэдэг нь амлагдсан, тослогдсон хаан. Тэр Израилийн ард түмний авралын тэр бэлэг тэмдэг мөн чанар утга учир байсан. Гэтэл ард түмний тэрслээс болж тэр газар дэлхий дээр хамгийн даруй хүн уурлсан. Тэгэд уурлахдаа харин болчмгүй зүйл хийхдээ тэр ярих, хүндэтгэн ярих, тэр Христ Месая, тэр амлагдсан, тэр хожим ирэх тэр хаан Есүс Христийн төгс оршихуйн бэлэгдэл болсон тэр хадыг тайгаараа зогсож байгаа байхгүй. Тэгвэл эхний удаа яагаад зогссон тэр хадыг? Тэгээ энэ дээр ийм тайлбар байд юм байна. Эхний удаа бол тэр хад хэний бэлэгдэл гэлээ? Христийн бэлэгдэл. Эхний удаа цогсон нь Есүс Христийн загалмайд цовдлогдох. Христ цовдлогдно. Гар хөлн нэвт хадагдана. Тэндээс аврал гарна гэдгийн бэлэгдэл байсан. Тийм учраас эхний удаа бол хатыг цогсон. Харин хоёр дахь удаага Христ хоёр дахь удаага цовдлогдохсгүй. Хоёр дахь удаага Есүс загалмайр очих ёсгүй. Харин хоёр дахь удаага бол тэр Христ, тэр амлагдсан Месая хүндэтгэлтэйгэр асар хүндэтгэл дотор тэр Христ болох тэр хадтай ярих ёстой байсан. Тэр хаднаас гуйх ёстой бас. Хад минь ус гаргаж өгөөч. Ард түмнийг минь ундалж өгөөч. Христ хүндрэлтний төлөө загалмай дээр амиа өгсөн. Одоо бид түүнийг хайрлах ёстой. Бид түүнийг хүндлэх ёстой. Гэтэл хүмүүс Христийг доромжилсан юм байгаа. Өөрсдийнх нь төлөө, хүндрэлтний төлөө асар их зовлон эдэлж алагдсан Есүсийг загалмайд цовдлогдож өгсөн хүнээ шүтдэг та нар гээд одоо хүртэл доромжилж байгаа байхгүй. Тийм учраас
одоо Христийг доромжлагчид хизээч амлагдсан нутаг буюу Деважинд очихгүй. Хизээч Тэнгэрийн Деважинд очих боломжгүй болно. Хэрвээ гимшиж Христийг итгэж хүлээн авч хүндлэн хайрлан Есүс Христ Бурхны хүүг дагвал тэр хүмүүс уушлагдгал бол. Бид үзэн ядах ёстой зүйлс байгаа. Бидэнд үнэт зүйл байгаа. Бид уурладаг. Гэхдээ бид уурлахдаа нүгэл үлдэж болохгүй. Библи хэлж байгаа ууралсан ч гэж хэлсэн. Тэгэхээр уурладаг гэдгийг, хүн уурлна гэдгийг Библи мэдж байгаа, хүлээн зөвшөөрч байгаа. Уурлах ёстой ч зүйл гэж байгаа. Харин ууралсан ч нүгэл үлдэж болохгүй байхгүй. Уурлах юм гарна. Доромжилж болохгүй. Би ижил хүснүүдийг хараад үнэхээр үзий яддаг. Тэдний ийм тэнэг байгааг хараад, ийм арчаагүй төрлөх байдлаа үгүйсгэж байгааг харахтаа би үнэхээр уур хүрдэг. Гэхдээ би уурлаа гэж тэднийг зодохгүй. Харин тэдэнд сайн мэдээ ярих хэрэгтэй. Тэдний төлөө залбирах. Тэдэнд үннийг тэгтээ би хэлэх хэрэгтэй. Наа чинь гим нүгэл. Эсвэл тэдэнд уурлсан уураараа би Есүст та чинь одоо яагаад гэд би Бурханд уурлахгүй шүү дээ. Энэ чинь Бурханы хүсэл биш шүү дээ. Угаасаа Библиэлд Бурхан тэднийг болохгүй гэж хэлсэн баг шүү дээ. За тийм учраас бүгдээрээ харь үндэстнүүд оюун санааны хоосрол дотор явдаг шиг та нар цаашид тэгж болохгүй гэж. Бид Бурханы үгтэй байх ёстой оюун бодолтой. Амен. 18. Тэд өөрсдийнхөө дотор буй харанхуй байдлаас зүрхнийхээ хатуугаас болж оюун ухаандаа харанхуй болж Бурханы амнаас хүндэрчээ гэж. Энэ бол харь хүмүүсийг хэлж байгаа. Бурханд итгэдэггүй харь хүмүүс. Оюун санааны хоосрол дотор явдаг. Оюун санаанд нь харанхуй байдаг. Бурханы амнаас хүндэрсэн хүмүүс. Энийг харь хүмүүс гэж хэлж байна. 19 дээр тэд мэдрэмжгүй болж. Мэдрэмжгүй. Сайн мөг ялгах чадвар мэдрэмжгүй мэс чанар нь дүлгэрсэн. Одоо энэ дэлхийг харал та. Өө ижил хүстэнд баг зүгээр юм ярьж байна. Байдаг л юм хүний ирэх гэд. Уучлаарай амьтанд ч юм ирэх байх ёсгүй. Амьтанд ч байх ёсгүй шүү. Юу хүний ирэх вэ? Хэрвээ хонь болгон үхэр болгон юм болчтой бол манай монголчууд бид нар цагаан сарынхаа тэр ууцыг хэдэн ахмадууд маань хөгчүүл маань уудаг цайны сүү хаанаас гарах юм? Тэд мэдрэмжгүй болцсон. Худлаа ярьж байхдаа, хулгай хийж завхаарч байхдаа ямар ч гэмшил байхгүй. Бүр мэдрэмж байхгүй. Бурханы амнаас хөндөрцсөн. Оюун санаа нь харанхуй болцсон. Тэгээ зүсэн бүрийн бузар булааг шунхайран үлдэхийн тулд тачаангуй байдалд өөрсдийгөө тушааж. Мөнгөнд тачааддаг. Эсрэг хүүстэндээ тэр байтугай ижил хүүстэндээ тачааддаг болчихж шин. Хор дээр одоо бидэнд талж байна. Бурхан өөрийнхөө хүмүүст харин та нар, харин бид нар гэж хэлэхгүй та нар. Харин би гэж хэлэхгүй юу? Ийм замаар Христийг сураагүй гэж. Тийм ээ, бид Христийг ийм замаар сураагүй. Есүс дотор үнэн байгаачлан та нар үнэхээр түүнийг сонсож түүгээр сургагдсан юм бол чиний амьдралын урдын хэв маягт хамаарах. Тийм. Өмнө нь бол бид нар яг харь үндэстэн байсан, итгэдэггүй байсан. Бид ёстой оюун санааныхаа харанхуй хоосрол дотор мэдрэмжгүй дүлийн мэс чанараараа бузар мөг хийгээл явж ирсэн. Харин одоо чиний амьдралын урдын хэв маягт хамаарах залмихийн тачаалын дагуу ялзарч хуучин хүнээ зүгээр тайлч хай гэж. Бид нар хуучин хувцсыг тайлч хайдаг шиг хуучин хүнээ тайлч хай. 23 дугаар ишлэл. Оюун санааныхаа сүнс дотор шинчлэгдэж, одоо оюун санааныхаа хоосрол дотор биш, оюун санааныхаа сүнс дотор шинчлэгдэж, зөвхт байдал болон үнний ариун байдал дотор Бурханы дагуу бүтээгдсэн шинэ хүнийг өөртөө өмс. Амен. Тэр хүн бол Христ юм. Христэд итгэгч Бурханы хүү болсон шинэ бүтээл юм. 25 дээр тийм худал хуурмгийг хойш тавьж хүн бүр хөрштөө үннийг яар. Амен. Бид хөрштөө үннийг ярих дуудлагатай.
Энэ бол бидний дуудлага, бидний хариуцлага. Учир нь бид бие биедээ эрхтнүүд юм. Ууралсан ч юу гэсэн байна? Нүгэл битий үлдэх чинь. Уурлах юм гарна гэдгийг хэлж байна. Уурлна. Гэхдээ уурлахтаа нүгэл битий үлдээлээ гэсэн байна. Та нарын уур хилэн дээр нар бүү жаргах гэж байна. Өөрөөр хэлбэл нар жаргахаас өмнө асуудлаа шийд, уур тайвшир тайтгар. Диаволд байр бүүг. Уур хилэнгийн тухай ярьж байхдаа диаволд битий боломж олго гэж байна. Тэгвэл энэ юу гэсэн үг вэ? Уур хилэндээ хит тавдвал чөтгөрт боломж олгоод чөтгөрөөр хөдлөгдөн буруу зүйл хийн. Чөтгөр уур хилэнг чи ашиглана. Чөтгөр тэгвэл юунд оргондог байх нь? Уур хилэнд оргондог байх нь шүү. Тийм учраас диаволд оргонох байр бүүг. Хулгайч хүн цаашид хулгай бүү хий гэж. Өргөжлүүлэн диаволд оргонох байр олохгүй дараагийн зүйлсүүдийг зааж байна. Хулгайч хүнтэй Христ байх уу? Сатан байх уу? Сатан л байна үстэй. Тийм учраас бити хулгай хий гэж. Харин гачигдaltaй хүнд хуваалцах юмтай байхын тулд өөрийн гараар сайныг үлдэж хөдөлмөрл. Та нарын амнаас ямар ч ялдарсан үг бүү гараг. Харин хэрэгтэй үед нь бусдыг босгон байгуулахын тулд зөвхөн тустай үг хэл. Ялдарсан үг бити гаргаараа. Завхай үг. Маазарсан тоглоом тухуу доромжлол бити гаргаараа. Амнаасаа эрүүл үг гарга. Тэгвэл энэ нь сонсож буй хүнд нэгүслийг өгнө гэж. Сонсож байгаа хүнд нэгүсэл ивэл өрөөл болсон тийм үг. Бусдыг босгон байгуулах үгийг хэлжээ гэж байгаа. Амен. За хань ижил үр хүүхдүүдээсээ гэр бүлээсээ л эхэлцгээе шүү дээ бүгдээрээ. Хамт ажиллаж байгаа анги, хамт олон ажлынхантаа та нар гайхалтай босгон байгуулах үгийг хэлээрэй. Амен уу? Уурлмаар байсан ч, уур хөрсөн ч гэсэндээ харааж зөхөж доромжилсноос илүү яаж илүү асуудлыг шийдэх мэрэгүү ханыхгүй эзэн өгнө. За, Бурхны ариун сүнсийг бүү гомдоо золилтын өдрийн төлөө та нар түүгээр тамгалуулсан билээ гэж. Альва хорсол, уур хилэн, шуугян, гүтгэлгэн бүх бузар муугийн хамт та нараас зайлиг. За, энд юу зайлгсан байна? Хорсол, уур хилэн, шуугян, гүтгэлэг, бузар муугийн хамт та нараас зайлиг гэж. Бурхан та нарыг Христ дотор уучлсны адил бие биенээ уучлан нэг нэгнээ энэрэн уян зөөлөн сэтгэлээр хандаараа гэсэн байна. Тэгээд уурлах юм гарна. Тэгтээ бие бинийгээ уучлж Есүс уучлсан шиг бие бинийгээ уучлаарай гэсэн байна. Амен. Айгу гоё арга заагаад өгчлөө штэ. Энэ үнэхээр амар байдаг. Надад уурлах юм гарна үнэндээ заримдаа. Гэхдээ Есүс ч гэсэн намайг уучлсан штэ. Би өөрөө хэн билээгээ бодхолоор нөгөө хүнийг уучлах хэвээр дэндүү амархан болчдөг байхгүй. Харин Бурхны үг байхгүй оюун санаа хоосон Есүс надад юу хийлээ гэснийг мартцсан хоосон үед бид нэр маш тэнэг юм хийцэн байдаг. Харин дотор минь оюун санаанд минь Бурхны үг байгаад Бурхны хийсэн ажлууд оюун санаанд минь дүүрэн байхад тэгээ дүүрэн бодогдох үед хэдийгээр ууралсан ч нэрээ бий ч гэсэндээ ялгаа авахгүй л ийм л байсан штэ. Тий. Гэт бодоход тэр хүнд арай өөрөөр хандна шүү. Амен. Бурхан үнэхээр гайхалтай. Та нар боддоо нэг удаа миний ээжийг шүү дээ эсийн бүлгээ хийж яхад нэг согтуу аригчин орж ирээд ээжийг минь заамдаж боогоод настай хүнийг тэгээ манай цонхыг ахалж явцсан байгаа. Тэгээ би орж ирсэн чинь үнэхээр ээжд минь ингэж хандах ямар би ч ээжтэй хайртай ээжийнхээ төлөө амьдарч ээжийнхээ төлөө үхнэ гэж шийдчихсэн ийм эр хүн байсан. Ээжийг минь нэг аригчин тий ийм байгаа цонхыг хаглаа явцсан гэхэд надад бол өстой намайг зөхиод авснаас илүү намайг асар их шархлуулж байгаа байхгүй. Би бол нэрээ алмаар байсан нэрээ. Би Есүст итгэдэггүй бол би нэрээ тэр хүнийг шууд ална. Алахгүй махад тахир дутуу болгоно. Мэдээж алъя гэж алахгүй зодсоор байгаа л алчих байх л та. Тэг хүмүүс ер нь тэгдэж штэ зодсоор нүцээр байгаа тэгээ алчдаг алуурчин болчдөг. Тэг би гарсан чинь энийг сонсоод бухимдаад гарсан чинь нөгөө гайч нь яг ингээ орцны өдөр зогсож байгаа юм чи үүдэн дээр. Намайг хараад нэг зогтох гэснээ. Тэгэл ингээл хамаг найдвар нь алга болоо суудчих байгаа байхгүй. Яг гэвэл би чинь тамирчин тэр надаас зүхтаад яаж чадахгүй би шууд хойноос нь тав алхаал байрна нэрээ. Би болохоор дотроо бол тэрийг чирж гаргаад тэр аваачаад нүдчмээр байгаа байхгүй. Гэхдээ би одоо миний дотор эзний үг байгаа. Тийм учраас би чамайг алмаар байна гэж хэлсэн шууд. Зөндөө хүмүүс байсан. Би чамайг алмаар байна. Би уурсан. Гэхдээ уурсан ч юу гэлээ? Нүгэл битээ хийгсэн.
Тэгээ би хэлсэн. Гэхдээ чи Есүст баярлаарай. Тэгээд би бушуухан шиг яваад гисэн баг. Ягаад гэвэл жоохон байвал би чинь дэлбэрчих гээд байгаа учраас би зугтаж штеп. Тэр хүнээс айсандаа биш. Би нүгэл үлдэхээс айсандаа би зугтаж. За тэгэл тэр залуу дахиж харагдаагүй. Жилийн дараа нэг өдөр гэрт орсон чинь ээжийн өмнө өвдөгсөгдсөн байж байна. Би гайхаа чи юу хийж байгаа гэсэн чинь уруул нь өмөлцөөл нараа би ээжээс уучлал гуугаад гэсэн ээж мэж гэсэн манай ээжийг. Тэгээ би Есүст итгээд тэгээд сайн мэдээгээр явах гэсэн чинь Библи уншиж исэн чинь нөгөө хэн нэгний эсрэг асуудал гарвал одоо харилцаандаа асуудалтай зөрчилтөө гомдол янз бүрийн юм байсан бол чи бурханд үйлчлэхээс өмнө те очоод тэр арцалдсан тэр хүнтэйгээ эвлэрээд эзэнд үйлчлээрэй гэсэн үг гэдэг байхгүй эвлэрчгээд тэгээд би ээжээс уучлахгүйгаа сайн мэдээнд явах гад гэсэн чинь би бурхан минь тэр үе цогцоог нь яваа даа гэж бодож байгаа юм чи тий тэгээ одоо үнэхээр гайхалтай сайн мэдээ тараагч юм болсон шүү дээ тэгэхээр уралсан ч нүгэл үлдэхгүй байж тий зөвийг үлдэх нь тэр хүнийг авралт авчирч байгаа байхгүй энэ нараа үнэхээр Есүст итгэж энэ нараас та үнэхээр яста Есүс баярлалаа яста Есүст нь баярлалаа Есүст баярлаарай гэж хэлсэн шүү дээ би алах байлаа бурхан минь тэгээ тэр хүн чинь Есүст итгэсэн байна шүү дээ энэ хүн өөрчлөгдсөн байна за тэгээ яриад ивэл үнэхээр дуусахгүй шүү дээ тэгээд бүгдээрээ эзэн талархъя